Тэнтэй үед авдаг даа хайг. Амра. Яа, сайн байна. Эй, айхтар шигдчихэ. Ингэтлээ шигдсэн адууч гардуун да. Хазар тохомтой хайчихч. Хөөх, эзэн гаргаж дийлээг болт. Ямар явган заяатай нь ингэдэг байна. Газар цогцсон ганц муу атсагч яамаа хитнэ зүгээр. Харин алтан ноёндоо эдэн адууган дурсагч хаат. Амзаг дүүрэн буцаа утсан дээр байхаах мэд. Харин ингээд орхивол өргөдөнд хоёр морт. Энэ морины хиймэр нь мэдэг.